Сайн байна тано. Шинэ бичлэгтэй тартай мөрөөр. За өнөөдөр би та нартай амсиасаар астралосын талаар яг хүмүүс айгүйх асуудаг тэр асуултанд хариулах гад найз дээрээ яг мэрэгчлийн хүн дээр очиж зөвлөгөө авах гад тэгээ та нартай астралын талаар асуулт хариултын талаар блог хийх гээд явж байна. За өнөөдрийн влогоор болохоор Австралиас энэ талаарх мөн Австрали руу анх яаж ирж ирсэн тэгээд Австралиас руу ирэх гэж сонирхож байгаа хүмүүстэй зориулаад мэдээлэл хүргэхээр мэрэгчлийн хүн дээр найз дээр ирээд та нартай зөвлөгөө хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд та нартай бүгдээ цаага танилцуулъя. За одоо өөрийгөө танилцуулаарай. За сайн байна уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Намайг Залж Арал гэдэг. First One Education Migration агентлагт боловсролын зөвлөх ажилтны хэдгээ агентлагаа нэг турш танилцуулъя. Манай агентлагийн хувьд гэх юм бол Австрали улсын Сидней хотод байрладаг. Тэгээд олон улсын оюутнуудын виз гаргадаг гэхээр илүү давуу талтай байгаа. Харин тийм би дөнгөж цаагаар агентлаг руу өмнө бол яг орж байгаагүй. Тэгээд гэхдээ ер нь сонсч ийсэн. Тэгээд сая дөнгөж орж ирээд айгүй том тэгээд зөндөө олон орны хүмүүс ажиллаж байгаа юм тэгээд айгүй гоё сэтгэл төрж юм. За хамгийн ихний зүйл нь юу ярий те одоо Австрали руу ирэхийн тулд одоо яг яах ёстой вэ гэдгээс эхлээд ярилцъя. За тэгээд за одоо Австрали руу ирвэл одоо яг өмнө нь ол намайг ирж байхад тасанда 60 сая төгрөг байршуулад ирэх ёстой байсан. Одоо яг юу өөрчлөгдсөн бэ? Яг ямар шалгуурууд байгаа вэ? Тэрний талаар яриач. За, ерөнхийдөө сая 12 сард бол Австрали улс олон улсынхаа оюутнууд бол хилэнээсэн. Өмнө нь ковидос болоод бол хил хаалттай байсан учраас ерөнхийдөө Монголоос бол виз мэдүүлэх хүмүүсийн тал бол ирс багассан байсан. Тэгээд сүүлийн үед бол хил нэгцэн учраас хүмүүс руу аягүй холбогдж байна. Австрали улсын виз яаж хэрхэн мэдүүлэх вэ? Ямар материал бүрдүүлэх вэ гэдэг. Ерөнхийдөө манай Монгол улс нь болохоор 3 дугаар зэрэгэл бусад орны бодох юм бол виз гаргалт бол жоохон муутай орондоо ордог. Гэхдээ сүүлийн үед бол ерөнхийдөө гаралтууд бас гайгүй байгаа. Хил нэгцэн Австрали улсын ихэнх боловсролын системд хөрөнгө оруулдаг хүмүүс нь гадаад оюутнууд учраас Австрали улс бол мэдээж гадаад оюутнууд хэрэгтэй байгаа. Тийм болохоор визний хувьд бол харьцангуй гайгүй байгаа. Тэгээд банкны баталгаа гэж ярьж байна тийм. Тэгээд хүмүүс ерөнхийдөө агентлаг дээр очихоор за тетэн сая байх хэвээр гэдэг. Банкны баталгаа гэдэг нь яг ямар учиртай юм бэ гэх юм бол ерөнхийдөө Австралид амьдрах зардал гээд нэг 20,000 орчим доллар байх хэвээр. Тэгэн гот нь тэрэн дээр ямар сургууль сонгож байгаа юм. Тэр сургалтын төлбөрийнхөө нэг жилийн сургалтын төлбөр, ирж боцох онгоцны билет, даатгал гэх мэт одоо зардлуудыг нэмээд тэмүүт хүн болгонд ерөнхийдөө өөр өөр мөн гарч ирдэг байхгүй. Тэр нь яагаад банкны баталгаа шаардлагатай вэ гэх юм бол Монголоос нааша ирж байгаа хүмүүс энд ирсний дараа сургалтын төлбөрөө өөрсдөө даанаа. Бид нар ингээд санхүүгээ ингээд зохицуулах бүрэн боломжтой гэдэг ерөнхийдөө хуулахаа бол хасаргаж бол харуулдаг хөрөнгөтэй гэдгээ ерөнхийдөө харуулдаг байгаа. Тэгэхээр 60 сая гэдэг бол яг оюутан болгон дээр өөр өөр үнэ хэлнэ. Коллежийн төлбөрүүд бол ерөнхийдөө сургалтын төлбөр бол ойролцоо үнэтэй гэдэг бол коллеж орч юм уу хилний бэлтгэлээр ирж байгаа хүмүүс бол нэг 60-аас 80 сая орчим. Хэрвээ мастер авах юм бол мастерийн чинь нэг жилийн сургалтын төлбөр чинь нэлээд өндөр байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол санхүүгийн баталгаа нь бол нэлээд өндөр харуулах хэрэгтэй болж байна. Тэгэхээр банкны баталгаа гэдэг нь бол ерөнхийдөө тийм учиртай байгаа. Тэгээ хамгийн гол юм нь оюутнуудаас суралцах хугацаагаараа даатгалтай байх хэрэгтэй. Тэгээ оюутан визтэй байхад заавал даатгалтай байх хэрэгтэй гэдэг тийм. Даатгал дээр бас амар их хүн гэдэг. За тэгээ банкны баталгаагаа ямар ч гэсэн тэгээ шийдчихэж байгаа юм тийм. За тэгээ дараа нь болохоор сургуулиудын хувьд яг ямар сургуулиудыг
сонгож ирүүл боломжтой вэ? Ихэнх хүмүүс ер нь бол энэ дээр бас нэг юм яригдаад байгаа байхгүй юу? 30-аас дээш настай болоод ирэнгүүт хэлний бэлтгэлээр эрэхтэй заавал нөгөө нэг мастертай сурж ийж ирнэ гэт тийм юм байна тааш тийм. Тэр яг за тэр талаар тайлбарлая. Тэр талаар тайлбарлаад өгөөч. Надаа бүр бас амар их нөгөө 30-аас дээш настай ихч бас өшөө болон хүмүүс ингэ олбож байгаагүй тиймүүд ер нь бол хүмүүсийн ихэл заавал мастерийн төлбөр төлөх нь Монголоос амар ихтэй гэж нөгөө мөнгө төлөхгүйгээр эндээ эхлээд ирээ зүгээр яг зөвхөн хэлний бэлтгэлээр ирчээ. Тэгээд эндээний ирчээд дараа нь үргэлжлүүлээд яг байдал ямар байх нь гэдгээс нь шалтгаалаад мастер зургуу, коллежид зургуу гэдгээс сонгох хэрэгтэй байна шүү дээ. Тэгээд тиймүүд заавал Монголоос мастертай заавал ингэ давхар пакэжээр ирнэ гэдэг тийм байгаа. Тэрний талаар ерөнхийдөө бас австрал ирэхэд бол бас нас их хамаатай. Ерөнхийдөө хараадахад сургуулаа төгссөн, дөнгөж төгсөөд нэг жил болсон хүмүүс ч юм уу ажил хийдгүй хүмүүс бол хэлний бэлтгэлээр бол ирэхэд бол зүгээр. Хэрвээ мастер сурна гэхээр манай монголчууд ихэнх нь бакалаврын дипломтэй. Тэгэхээр ерөнхийдөө 30 гарсан бол аль болох мастер сонгох зүгээр. Яагад гэвэл зөвхөн би одоо хэл сурнаа гэхгүй австралийн боловсролын систем бол ерөнхийдөө энэ хүн одоо Монголд ингээд бакалавр төгссөн юм чинь мастер сурвал ер нь зүгээрээ. Энэ хүн одоо хэл сурах шаардлагагүй юм байна. Энэ хүн одоо ингээд өчнөө Монголд ажилласан, дипломтой юм чинь ганц хэл сураад тэр нь ажилт нь одоо ямар нэг сайн үр дагавар өгөхгүй үгүй юу гэдгийг бас амар их шалгадаг болохоор ерөнхийдөө нас бол чухал. Нас бол чухал уу? Тийм тийм нас бол чухал хаа. Тийм. Миний хувьд бол одоо хойлоо юм бол ойролцоо настай шүү дээ тий. Тэгээд хойлоо ал төсөөл одоо сургуулаа төсөөл дээрсэн болохоор айгу боломжтой хэлний бэлтгэлээрээ сурчаад тэгээд шууд ирсэн тий. Аа. Тий. Ер нь бол хэлний бэлтгэлээр шууд ихлээд би зөнтэй орсмаа. За тэгвэл 30-аас дээш настай бол нас айгу чухал юм байна тий. Ер нь бол австралийн визийг мэдүүлэх гэж байгаа бол сургуулаа төсөөд яг мэдүүлэл айгу боломжтой тий. Залуу ах тусмаа айгу нас залуу ах тусмаа айгу боломжтой ирэх гарах магадлал нь ер нь айгу өндөр байх юм шиг байна тий. Австралийн боловсролын системийн ерөнхийдөө хэлний бэлтгэл, коллеж, бакалавр, мастер гэж яддаг байхгүй юу? Тэгээд Монголоос бас хүмүүс аявих асуудаг л да. Яаж австрал руу виз мэдүүлэх үү гэд. Ер нь бол энд ирж байгаа хүмүүсийн бараг 80-40% нь бол бараг дандаа сургалтын визээр ирдэг. Тэгэхээр ер нь бол сургалтын визээр л нашаа ирэх ер нь бол боломжтой. Айлын визээр бас ирж болдог. Гэхдээ ер нь ихэнх нь сургалтын визээр мэдүүлвэл виз гаргалт аяг сайн гэж үздэг. Удаан хугацаагаар амьдрахыг амьдрахаар төлөвлөж байгаа бол. Тэгэхээр нөгөө Монголоос ирж байгаа хүмүүс манаас яг хэлний бэлтгэл сурах уу, мастераар сурах уу гэдгээ бас аягүй сайн шийдэх хэрэгтэй. Яг мэдээж хэлний бэлтгэл бол сургалтын төлбөрийн хувьд бол харьцангуй бага, гарах зардал бол харьцангуй гайгүй. Мастер бол мэдээж нэлээд өндөр төлбөртэй, сургуулаасаа бас хамаарна л та. Тэгэхээр тэр төлөвлөгөөг сайн гаргах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь бас хэрвээ мастер сурахаар бол яг ямар мэрэгчлэр сурах вэ гэдгээ бас тодорхой олгож байгаа айгүй зүгээр. Австралийн их сургууль болгонд бол одоо мастер сурах гэж мэрэгчлүүд бол байдгүй. Мэрэгчлээсээ хамаарч ерөнхийдөө сургуулиудаа бас сонгодог. Тэгэхээр ер нь яг ямар сургуулаар яаж ирүүл зүгээр вэ? Хэлний бэлтгэл үү, мастер уу гэдгээ бас ер нь тодорхой болгочоод тэгээд тэр тал дээр ажиллах илүү зүгээр. Тэгээд дээрэс нь за одоо банкнах баталгаа за тэгээд нас чухал юм байна. Тэгээд өөр юу ямар ямар бичгээр бүрдүүлдэг юм маш их. Бүрдүүлэх бичиг баримт мэдээж л яг хамгийн сайнаараа айлуулах хараалал зүгээр. Үнэн бодтой. За ерөнхийдөө нөгөө нэг паспорт хэрэгтэй. Одоо таны өөрийн бичиг баримтууд хэрэгтэй. Сургууль төгсөн диплом хэрэгтэй. Тэгээ мөн эд хөрөнгийн баталгаатай байвал бас зүгээр. Буцаж ирнэ гэсэн хамгийн гол нь баталгаа чухал. Буцаж ирнэ гэсэн баталгаас чухал. Ерөнхийдөө хүмүүс визэнд орохдоо нөгөө гэр бүлээрээ бас ирээ гэсэн хүмүүс байдаг шүү дээ. Тэмүүд австрал руу ганцаараа ирээд тэгээ ерөнхийдөө сарын дараагаас депендент буюу гэр бүлийнхээ гишүүдийг юрн оруулж ирэх бүрэн боломжтой байдаг. Австрал улсын нэг том даваа тал нь гэх юм бол гэр бүлээрээ бол ажиллаж амьдарч бол болдог. Тэр нэг юм гоё тийм. Тэр бол энд байдаг бараг ихэнх хүмүүс бүгд гэр бүлээрээ байдаг тийм. За ерөнхийдөө одоо танд байгаа таны өөрийн бүхэл бичиг баримтууд бол хэрэг болно. Банкны баталгаа, даатгал, сургууль бүртгүүлээд мэдээж сургуулийн авралгаа авсан байх хэрэгтэй. Тэгэл ер нь тиймэрхүү юм шаардна да. Бас яг тийм өөр илүү гэхээр юм л та.
Тэгээд IELTS байна заавал хэрэгтэй чухал гэдэг үү? Хэлний бэлтгэлээр сурч байгаа бол хэл сурна гэж байгаа хүн бол заавал IELTS зөвзүүлэх шаардлагагүй. Хэрвээ хэлний бэлтгэл дээр нөх юм жоохон уртаар визэнд орох юм уу те пакэжлаад коллежт авах юм бол коллежт орохын тулд бас коллеж чинь тодорхой түвшний хэлний чадвар шаарддаг. Тэгэхээр IELTS үзүүлэл зүгээр. А магистр сурвалаас мэдээж IELTS өгөх шаардлагатай. А хэрвээ магистр сурмаар байна хэлний оноо байхгүй байна гэх юм бол бас хэлний бэлтгэлтэй пакэжлаад ерөнхийдөө авч болдог байна. 16-аас одоо доош насны хүмүүс яг уу? Заавал насан хамгаалагч юу хүн байх ёстой юу? Яг уу гуартен гэж хүн бол байх ёстой. Хай скулээр 16-аас доош насны хүмүүс юу гэдэг? Тэгээд Guardian Reads гэж бас тусдаа байгаа. Тэгэхээр Монголоос одоо асран хамгаалах хүнээ бас зөвхөн оруулж байна. Аа. За хол банкны баталгаагаар нэг жоохон хүмүүс хүн болгох үйл ажиллагаа за 60 сая төгрөг, 80 сая төгрөг байршуулах хэрэгтэй гэж хэлж байгаа шүү дээ. Тэгээд тэрний талаар дэлгэрэнгүй одоо хүн болгонд яг 60 сая, 80 сая төгрөг байхгүй шүү дээ. Тийм. Жоохон ингэж бодит амьдралтай аяар бол тэрийг одоо монголчууд яаж хийх, яаж шийддэг л аяар юм. Ерөнхийдөө хэрвээ нас залуу таны дансанд одоо мөнгө байхгүй сургуулаа төгсөн хүүхд бол мэдээж 60 сая төгрөг бол оруулах чадахгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бас нэг австралийн нэг даваа тал нь гэх юм бол аав ээж цусны төрлийн хамаатан садан хин нэгээр баталн даалгаж бол болдог байгаа. Баталн даагчийн захиа бичүүлээд энэ хүнийг австралд ирэх хугацаанд нь бид нар энэ мөнгөөр ингээд баталн дааж гинэ гэж бас цусны төрлийн хин нэгний одоо хин нэг нэрээ бол баталн даалгаж бол болно. Тэгэхээр бас харьцангуй даваа талтай. Тэгээ бас ганцхан зөвхөн өөрийн нэг хүний нэр дээрх бол данс бол харуулах шаардлагагүй. Хэд хэдэн дансууд бас нийлүүлээд харуулж болдгоор бол давталтай. Тэгээд хугацаа нь заавал нэг хэдэн сар байрсан байх байрстиж бизнес орно гэдэг тийм. Ерөнхийдөө нөгөө нэг мэдээж 60 сая төгрөг банкны баталгааг харуулчихж байгаа. Тэгээд тэр хугацаанда тэр чинь яг австралийн одоо иммиграшнээс юу харах уу гэхээр энэ хүн яг үнэхээр мөнгөтэй байна уугүй юу гэдгийг бас ерөн нэгтлэн. Мэдээж банк руу залгах бол эрхэнд байгаа. Ерөнхийдөө бол тэр орлогоо сайн нотлох хэрэгтэй. Хэрвээ аав ээжээрээ баталсан даалгаж байгаа бол аав ээж нь яаж энэ мөнгийг олдیں۔ Цалин нийгмийн даатгалын тэмдэгтэй хавсаргах ч юм уу тий. Тэр байдлаараа ерөнхийдөө орлоготой гэдгийг аюу сайн нотлох хэрэгтэй. За тэгээд энд ирээд одоо ажил хийнгээ өөрөө сургалтын төлбөр болох боломжтой. А тэр бол бүрэн боломжтой. Тэр бол бүрэн боломжтой тий. Ялангуяа гэр бүлэрээ ирж байгаа хүмүүсийн хувьд бол бүр илүү даваа талтай. Яг үндсэн визэнд орж байгаа хүн нь сураад явчихна. А тэгэн гут ерөнхийдөө дагалдан буюу гэр бүлийнхэн хүн нь ажиллаад явчихвал бас илүү хүмүүс хураах боломжтой. А ганцаараа хүмүүс бас мэдээж зөндөө байдаг. Тэгээ ганцаараа хүмүүс бол бас ажиллаа хийчихнэ. Монголчин ер нь ихэнх оюутнууд бүгд л өөрсдөө Монголоос мөнгө авахгүй тэгээд өөрсдөө бие даагаал явчихдаг. Тийм. Энд яагаад гэвэл хүний хөдөлмөрийг айгүй сайн өнгөлдөг болохоор тий. Тэгээд ажиллагаа ер нь сураад хүн болгоо ер нь сургалтын төлбөрөө олох бүрэн боломжтой. Тийм болохоор тэрэн дээр ерөөсөө айлтгүй ирэй гэж бодож байгаа бол визэнд ороод ирэх нэрвэл харамсахгүй байх гэж бодож байна. За тэгээд ан дээрээс нь өвч байгаа. Сайн тэгээд нэг гоё шийдвэр гарсан байл шүү дээ. Австралтайгаа ойтнууд ерөнхийдөө 7 хоногт 20 цагийн ажиллах хэрэгтэй байсан. Аа тэгээд сүүлийн үед бол ерөнхийдөө цаг хамаарахгүй. Бүтэн цагаар ажиллах гэсэн үг. Тэр яг хэдийн хүртэл үргэлжлэх хугацаа бол байхгүй. Гэтэл ямар ч байсан бүтэн цагаар одоо хоёулаа ажиллаа явуучих юм бол бас илүү таван талтай. Тийм тий. Тэгэл хамгийн гол юм сургууль хичээлээ зохицуулах чаддгийг үл тий. Тэгэл ажил их бүрэн боломжтой шүү дээ. Аа тэгээд хэлний бэлтгэлийн ер нь бол үн 7 оны дунджаар хийдэг үү? Коллежийн үн дунджаар хийдэг байгаа юм гээд. Аа за сургуулаасаа шалтгаална. Хэлний бэлтгэл бол ерөнхийдөө за нэг 180-аас 260 орчим доллар байгаа. 7 оны тий. 7 оны. Хоочин бол өмнө бүр илүү үнэтэй байсан. Аа ерөнхийдөө австрал тий. Австралийн боловсролын системд бол үнийн дүнгээ хоёр өөр янзаар гаргадаг. Оншор, офшор. Гадаадаас оюутнууд ирэхээр бол баг зэрэг өндөр. Яг австралтайгаа оюутнууд бол яг сурахад бол арай жоохон баг төлбөртэй. Гэхдээ бас тийм их үнийн зөрүү байхгүй. Тэгэхээр бас яг энд байгаа оюутнуудын үнийн дүнг харьцуулаад Монголоос үнэтэй сургууль байна гэж бас бодох хэрэггүй. Сургуулиуд бол
хоёр янзар бол өөр юм байна. Тийм үү. Одоо тэгвэл хамгийн өндөр хэлний бэлтгэлийн төлбөр 260 доллар байгаа юм уу тийм? Аа, хамгийн өндөр бол 400, за 300 хэдтэй бол байгаа. 350-тай байсан уу? Ямарчсан. Одоо тэгээ хэл нэгдсэн болохоор ерөнхийдөө сургуулиудын үнэ бас баг зэрэг өсч магадгүй. Хэл хаалттай хугацаанд сургуулиудын үнэ аягүй багассан тийм. Тийм, ер нь бол сургуулиуд аягүй хэтгэлэг зарсан. Аа, тэгээд за хэлний бэлтгэл 7 өнгийн дунджаар 180-аас 260. А коллежийн төлбөр дунджаар. Коллежийн төлбөр дунджаар ерөнхийдөө 60,000 доллар гэж нэг жилийн. Аа, жилийн 60,000 доллар байна. Аа, мастрийн төлбөр дунджаар. Аа, мастрийн төлбөр, мастер чинь бас дотроо хэд хэд янз хуваагдчихж байгаа. Ерөнхийдөө коллежийн мастер юм уу, институтийн мастер гэж байдаг. Тэр нь бол одоо манайхаар дээд сургууль гэдэг гэж би ойлгож байгаа. А тэгэн гот university гэж байгаа. А Macquarie University, Western University гэд их сургууль хэд хэдэн их сургуулиуд бол байгаа. Тэд нар бол институтын дээр орно. А тэрний дээр бол ерөнхийдөө university-ийн урдлаа ороод University of Sydney, University of New South Wales, University of Wollongong ингээд ерөнхийдөө би бол анзаархад бол нэг юм гурван зэрэг би өөрөө бол хувааж авч үзэж байгаа. Тэгмээд яг төлбөрүүдийн харахаар яг тэгж таарч байгаа. Университетийн ардлаа ороод ирж байгаа төлбөрүүд бол цаа нэг дунджаар жил 2 жилийн 60,000-аас 70,000 доллар ч юм уу тийм. Аа тэгмээд мэдээж University of Sydney ч юм уу том том их сургуулиуд бол хөрөнгөнтэй болоод явчих. Аа институтийн мастер буюу коллежийн мастер гэдэг бол төлбөрүүд бол хамаагүй харьцангуй баг. Одоо сургуульд 1 жил сурах төлбөрөөр 2 жил сурч байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр үнийн хувьд бол арай харьцангуй баг. А мэдээж их сургуулаар университетгээр ирэх юм бол бизнесийн гаралт бол бүр илүү сайн. Тэгээд сургуулиудад бас нэг юм байдэг. Зэрэглэл гэж юм байдаг. А тэр нь бол одоо level 1 2 гэд явчин. А монголчуудын хувьд бол яг level 3 дугаар зэрэглэлд ортог виз гаралтаас жоо хайрцан гомуутай орноч гэх салтанд явдаг гэж байна шүү дээ. Тэгэн гол 71-р зэрэглэлийн сургууль сонгох хэрэгтэй болсон байдаг. Аа 1-р зэрэглэлийн сургууль сонгохоор хэлний бэлтгэлүүд бол гайгүй. Аа за ерөнхийдөө бол сургуулиудын зэрэглэл коллежууд бол 1-р зэрэглэл, 2-р зэрэглэл, 3-р зэрэглэл гэх байдаг. Аа монголчуудын хувьд бол 1-р зэрэглэлийн сургууль бол сонгох шаардлагатай. 1-р зэрэглэлийн сургууль сонгочих виз гаралт илүү өндөр байна. Аа тэгмээд ихэнх университетүүд дандаа 1-р зэрэглэл байдаг. Тэгэхээр нөгөө мастер сурах болохоор илүү виз гаралт илүү өндөр гэсэн. Аа коллеж аас заавал 1-р зэрэглэлийг бол сонгох хэрэгтэй. Хоочин бол нодлон бол 1-р зэрэглэлийн сургууль бол 7 сургууль баг байсан. Тэгмээд айгүй нөө мэрэгчл сонгохтой айгүй хомс болчихно. Аа тэгээд сая сүүл шинжлэгдээд нэлээ олон сургуулиуд бол зэрэглэл нэлрүү орсон байлаа. Тэгэхээр одоо монголчуудын маань хувьд бол илүү коллеж сурахыг хүсэж байгаа хүмүүсийн хувьд бол илүү даваа талтай. Илүү олон сонголттой болсон. Илүү олон сонголттой болсон. За сургуулиудын үнийн талаар тийм ээ. За тэгээд ирээд бол Австралид ирээд сурангаа бол ажил хийгээ сураад явж болно. Сургуулийн төлбөр бол өөрөө олж болно. За тэгээд Монголоос наашаа ирэхэд мэдээж тансандах баталгаа бол мэдээж чухал. Тэгээд дээрээс нь сургуулаа төгссөн нас бас аюулгүй чухал гэдгийг бас чухал байх юм байна тий. Чухал байх юм байна тий. Нэмэлтээр нэг бас нэг чухал юм бол жилтэй statement буюу захиа байгаа. Тэр нь бол яагаад сурж байгаа юм бэ гэдгийг аягүй сайн тайлбарлах хэрэгтэй. Одоо би Монголд нэг мэрэгчлэр төгссөн. Тэгээ дахиад Австралид очиж сурах. Тэгээ одоо тэр нь яг миний ирээдүйд ямар хэрэгтэй вэ? Би энэ Австралид очиж англи хэл сурсанаар эсвэл одоо магистрт мэрэгчлэрээ сурсанаар энэ эргээд Монголд очиход надад ямар давуу талтай вэ гэдэг тал дээр бол тэр захиа бол аягүй чухал. Нэрээ тэгдэжтэй виз нөхө захиа бичсэн аягүй хардаг тий. Захиа нэрээ аягүй чухал тий. Захиа чухал, банкны баталгаа бол аягүй чухал. Тэгээд ер нь бол хамгийн сайн агентлагаа сонгоод үйлчлэл ер нь бол тэгээд виз жаг гарчсан дөө тий. Ерөнхийдөө Австралийн бизнес зөвлөгөөнд бол манай агентлагууд бол үн төлбөргүй өгдөг учраас
ер нь очиад уулзаад харьцуулаад тийм бас ганц биш хэд хэдэн газруудтай уулзаад ерөнхий ойлголттой болоод тэгээ материалаа бүрдүүлэх бол ерөнхийдөө өөрт байдаг материалуудыг л голцоо бүрдүүлэх болохоор айгүй гайвь шүү дээ. Хүмүүс визэнд орно гэхээр амар их материал бүрдүүлнэ яана гэж хашгирлаад идэв. Яг ингээд бүрдүүлэх болоод ингээд яангаад айгүй гайгүй надаа өөрт байдаг юм надад орчлоод очиотаар батлалаа. Тэгээ визэнд аварч гэлээ. Ер нь бол зөвхөн хэлний бэлтгэлийнхэн визэнд ороод ирэх юм амар тийм. Ерөнхийдөө хамгийн гол нь нааша ирэх л хамгийн гол. Тийм. Ирсэн байхад бол харьцангуй Австралид байгаа оюутнуудын виз бол харьцангуй хурдан гардаг. Монголд бол одоо 2 сар орчим хүлээдэг ч юм уу тийм хүлээдэг. А тэгмүүд Австралид байгаа бол виз гаралт бол айгүй сайн байдаг. Ерөнхийдөө бас сар 2 сар сар болол ерөнхийдөө визнүүд бол хараагаар хурдан авч. Аа. Эндээс ер нь бол визэнд байгаа айгүй хурдан гардаг тийм. За бол ер нь бол гардаг тийм. Та нэг жилээр хилний бэлтгэл дээрлээ. Ирсэн оноо бол Австралид ирсний дараа л оюутны визийг бол яг 5 жилээс доош хугацаагаар мэдүүлэх хэрэгтэй байдаг учраас тэр хугацаагаар л өснөрөө дараагийн сурах сургуулаараа бол хараад сургуулаасаа хамаарат бол урт богино сурах уу гэдгээ бол хараад сонгож алдаг байгаа. Тэгэхээр хамгийн гол нь нааша ирэх л хамгийн чухал. Аа. А тэгээд нэг кейс байна. Манай найзууд хоёр найз байгаа байхгүй. Тэгээд Монгол сургуулаа төгссөн. Тэгээд төгсөөд ер нь бол ажил хийгээгүй одоо корона морона гэл тий. Тэгээд айгүй нэг 2-3 жил ер нь бол завсардсан. Тэгээд ер нь бол аав ээжийн туслаад ч юм уу тэгээд явцсан. Яг одоо Австралиэр ирэх гэхээр яг дээр 2-3 жилийн хугацаанд юу хийжсэн юм бэ? Заавал нийгмийн даатгалд төлцөн байх хэрэгтэй гэдэг чинь тий. Сургуулаа төгссөн л бол заавал ажилдаа нийгмийн даатгал тийм хүмүүс одоо яг яаж бизнес орох боломжтой вэ? За ерөнхийдөө Монголоос наашаа жил олсон бол ерөнхийдөө заавал нийгмийн даатгал харуулах ёстой гэсэн юм бол байдгүй. Аа гэхдээ ерөнхийдөө мэдээж зэрч айл сайнараа байж ич наашаа виз гаралт илүү сайн байна. Тэгэхээр ерөнхийдөө нэг жил олсон хүмүүс бол нийгмийн даатгалгүй. Би ч гэсэн Монголоос эрэхтэй бол нийгмийн даатгал л үзүүлж байгаагүй. Тийм үү. Гэхдээ яг нөгөө хамгийн гол нь банкны баталгаатайгаа уялдуулах хэрэгтэй л тоо. Одоо лансандаа би 60 сая төгрөгтэй гिचдэг. А тэгээ энэ мөнгөө яаж олсон бэ гэхээр ажил хийгээгүй. Тэгээ олцсон гэх юм бол бас виз гарахад бол мэдээж тийм байхгүй. Тийм болохоор ер нь хайлах ажиллаж байгаа л сайн. Эсвэл яг гэрээхнэрээ батлан даалгаж байгаа нөхцөлд бол яг заавал ажилладаг гэх шаардлагагүй. Заавал сургуулаа төгсчөөд юу хийсэн нэр тариулах шаардлагагүй тий. Тийм. А эсвэл нэрээ тэгдэж штэ одоо сургуулаа төгсөх хугацаанд өөр одоо юм сургалтын суусан ч юм уу тийм сертификат мэрдэггүй. Хилний бэлтгэлтэй Монгол одоо богино хугацааны сургалтын суусан ч юм уу байхаан бол мэдээж даваа талтай. Яагаад гэх юм бол одоо энэ хүн үнэхээр сурах зорилготой байна. Монголчин яг монгол хэлээр л ярьдаг орон учраас англи хэл орчинд нь очиж сурах зайлшгүй шаардлагатай байна гэд мэдээж тэр бол даваа тал болно. За тэгээд агентлогийн талаар танилцуулсан тийм Монголоос виз мэдүүлгийг гэвэл одоо яг яаж холбогдож байгаа гэж бодцгоо. Монголоос виз мэдүүлгийг хэм бол ер нь Австралийн виз чи өөрөө онлайнаар авдаг. Ярилцханд орох шаардлагагүй. Америк нэрийг бодох юм бол тэгэхээр бүх материал бол онлайнаар авдаг. Тэгэхээр та Монголд байна уу, Австралид байна уу хамаагүй. Танаас ч гэсэн яг процесс нь бол ижилхэн л явна гэсэн. Тэгэхээр мэдээж манайх бол яг Австрал төвлөрсөн гадаад агентлаг учраас одоо Монгол ажилт нь одоо зөвхөн бий л байгаа. Тэгэхээр манай бусад ажилчид бол гадаад хүмүүс байдаг орон орны. Тэгэхээр Монголоос мэдээж визэнд орё гэсэн хүмүүс бол зөндөө холбогдож байгаа. Тэгмэд би яаж оролдог вэ гэхээр хүмүүсийнхээ материалыг онлайнаар авна. Надтай холбогдоод эсвэл Монгол дахь дугаараа ч юм уу пейжер ч юм уу миний фейсбүүкээр явуулаад зөвлөгөө аваад тэгээд материалуудаа онлайнаар явуулах юм бол би яг бүх юм нь яг тайлбарлаж өгөөд тэгээд онлайнаар бол бизнес мэдүүлж болно. Ерөнхийдөө Монголд байгаа хүмүүсийг тасалцсан гоо. Зүгээр зүгээр. Ерөнхийдөө Монголд байгаа хүмүүсийн материалууд бол бүгд Бээжингийн элчин рүү очино. Австралд ирсэн нь бол хүмүүсийн материалуудаа Австралд салбарлаа нь явна. Иммиграшн руу. Тэгмүүт Монгол таван хүмүүсийг Бээжин рүү явуулдаг учраас би эндээс Бээжингийн салбарын сонгоод материалуудыг нь явуулчихна. Тэгэхээр яг бүрдүүлэх юм нь ижилхэн. Зүгээр яг онлайнаар харилцаад тэгээд
залуугаар яг энэ гадаадын амьдралаар Монголоос виз авахгүй юм боломжтой юм тийм үү? Аа за тийм болохоор залуугийнхаа Facebook хаягийн тэгээд утасны дугаарыг энэ дээр тавьчих. Тэгээд та нар хэрэгтэй сонирхож байгаа хүмүүс байвал холбогдоод мэдээлэл авч болохгүй шүү. Тэ? Чамаас хүмүүсийг асууж байна уу? Надаас хань дэге асууад хаа. Айгүй олон асуултууд байгаа юм байна. За яаж вэ? Энэ хүн ярьж байгаа хгүй. Манай нөхөр бит хоёр хоёулаа 30 гарсан. Бакалавр гоо хилний бэлтгэлээр гарч болох болов. Би хэлээр нөхөр ажиллахаар тэгээд дансан байх хэвээр мөнгө тэр байхгүй бол яах вэ? Уул нь явах хүсэл сонирхол байгаад байдаг. Гол нь гаралт нь хэр байгаа вэ гэдэг юм. Тэгэхээр одоо энэ бол хаашаа ярьсан шүү дээ. 30-аас дээш насны хүн гэвэл тийм байгаа. Тэгээд мастраар. Тий, аль болох мастраар нашаа гарна. Тэгээд тэгээд дансны баталгаа дээр бас ярил. Ер нь бол хүн болгонд 60 сая 80 сая байхгүй шүү дээ. Тийм болохоор монголчууд маань аягүй нөгөө нэг одоо сүүлийн үед бол нөгөө банкны баталгаа гаргадаг хүмүүс аягүй байдаг болсон тий. Тэр мөнгөнд бол ерөөсөө санаа зовлтгүйгээр тийм хүмүүсүүдд ер нь бол холбогдоод тэгээд дансандаа мөнгөө байршуулад тэгээд наашаа ирэх боломжтой тий. Аа найз наадхан гэж нэг юм хэлчихв. За тий. Яг бас боломжтой гэж хэлж болохгүй. Аа тийм үү. Мэдээж дансанд мөнгө байршуулдаг хүмүүс бол мөнгөтэй хүмүүс бол хүмүүсийн дансанд нэг төр хүцаанд байршуулад наашаа визэнд ороод гарцсан хүмүүсийг бол ерөнхийдөө аадстай гэж хэлнэ. Аа бид нар бол яг ерөнхийдөө визэнд ороход юу юу хэрэгтэй ийм тийм зөвлөгөө өгдөг болохоос шүү бид агентлагууд бол виз гаргадаг хүмүүс биш. Тэгэхээр цаана материалын авч байгаа кейс офицер нь ямар хүн байх вэ те? Материалын яг яаж шалгаж гин бас тэр цаад хүмүүсээсээ бас их хамаарна. Тэгэхээр нөгөө нэг за би жишээ нь чи миний дансанд би чам мөнгө өглөө миний дансанд мөнгөө түр байршуулаач яг авчлаа. Тэгмээд эргээ тэргээ яаж тэр мөнгийг би дансантаа олсон гэдэг чинь бас амарч байна. Тэр мэдээж дансны улга ингээд 6-аас 1 жилийн хавсарчхаар яг мөнгө хизээ орж гарсан гэл бүх юмнууд нь харагдаж штэ. Тэгмээд би хүнээс авчир ганцхан удаа авалж 60 саятай. Тэгэхээр тэр чинь яг миний өөр юм гэж харагдахгүй тийм. Харин тэрийг л амар сайн нотлох хэрэгтэй тийм. Тэр бол бас нэг хүмүүс яг эртнээс бас бэлддэг хүмүүс бас байдаг. А тийм эртнээс бэлддэг юм тийм. Эртнээс бэлдвэл бас ерөнхийдөө 6 сар хадгалах хэрэгтэй. Тэгэхээр яаж л дансан чинь тэр мөнгө 6 сарын хугацаанд байх хэрэгтэй юм байна. А дээрэс нь ганцхан удаа оруулах юм бол тэр чинь хүнээс авсан юм шиг л харагдана. Тэгэхээр бас тодорхой хэмжээнд мөнгө оруулж гаргаж гүйлгээ өнүүд бол ер нь байх хийсэн байх шаардлагатай. Тэгэхээр бас тэрийн эртнээс судлаад үнээр мөнгө байхгүй болоос баг багаар нэмдэг ч юм уу тийм яаж нэмж харагдаж болохоор энэ тэр 6 сарын хугацаанд яаж мөнгөтэй байж болохоор тэр юмнуудаа аюулгүй сайн болож хавсрахсан байх хэрэгтэй. Тэгээ дээрээс нь сая бит хоёр яг нөгөө нэг юм ярьж байгаа хугацаанд би асуусан байхгүй юу? Яг одоо 2017 оны үед яг ярьж байгаа би ирсэн байхгүй юу? 2017 оны сүүлээр тэгж яах юусоо намайг ирэхэд би баг хамгийн залуу хамгийн жоохон нээсэн. Тэгээ дандаа ер нь бол 30-аас дээш насны хүмүүс байсан. Тэгээ би залуугаас асуугаад намаг анх ирэхэд 30-аас дээш настай хүмүүс айгүй их байдаг байсан шүү дээ. Ер нь бол дандаа л гэр бүлэрээ тийм хүмүүс ирдэг байсан. Тэгээ дандаа нэг тийм өдөрдөх албан тушаал хийжсэн ах ихчнэр байдаг байсан. Тэгээ одоо яагаад ингэж 30-аас дээш насныхан гэхээр л заавал мастер сурах хэрэгтэй тийм ингэ шалгуурууд болон нэмэгдээд 30-аас дээш насныхаа арай илүү хэцүү болчих юм ингээд асуу. Ерөнхийдөө сүүлийн жилүүдэд бол Австрал улсыг сонирхч байгаа хүмүүсийн тоо ирс нэмэгдсэн. Би бол Монголоос ирэхдээ бол баг Австралийн талаар юуч мэдтгүй байсан. Тэгээ хамгийн анх YouTube-с бичлэг үзээд Австрал гэсэн чинь амар ширэнгэн аймартай. Тэгэл матар цатар гараад за би яг хаашаа явах гэж байна. Яг зөв юм хийж гэнэ үү залоо гэж аяг бодчихсон. Гэхдээ ирэхэд бол шал өөр байсан л та. Тэгэхээр ерөнхийдөө Австрал руу ирэх Австралийн бас нэг онцлог нь гэх юм бол аюу олон орны хүмүүс ирдэг. Ер нь бол тийм мультикультурал гэдэг аюу олон орны хүмүүс байдаг учраас одоо сүүлийн үед бол Австрали руу ирэх хүмүүсийн тоо ирс нэмэгдсэн. Тэгэхээр шалгуур нь бас аюу өндөр байгаа. Мэдээж ирэх зөвхөн болгоныг бас энэ улсч аваад иж болохгүй. Тэгэхээр өөрсдөө шалгуурт тохирсон хүмүүсээ л ерөнхийдөө оруулж ирнэ. Тэгэхээр бас тэр бас жоохон нөлөөс юм болов уу гэж бодчих. Тэгээ. Банкны баталгаа гэхдээ одоо ийм өндөр байгаагүй гэж одоо өмнө ирсэн хүмүүс бол бас ярьдаг. Намаг анх ирж байхад бидний ийм баталгаа одоо ийм их юм бол үзүүлдэггүй байсан ч юм уу тий. Харцангуй гайгүй байсан.
тэгэхээр тэр бас манаа нэг ах их ч ой бас ер нь бол австрал гэдэг бит хоёрыг ихээс өмнө авцсан. Тэгээ одоо 2014 онд ирсэн тэгэхээр тэр үед ах визэнд орж байгаад баг виз нь 2-3 онд дотор гарсан гэж байгаа байхгүй. Тэгээл ерөөсөө амар хурдан виз материалаа өгөөл тэгээл кэс виз нь гарсан. Тэр үед яг тэгэж ярьж байсан. Тэгээ ер нь бол монголчууд ирэх тусам жил ирэх тусам болон шалгуулсан чангаар тий чангаар тэгдэг тий. Тэгээд одоо виз гаралтын хугацаа бол ерөнхийдөө бол нэг глобал процессинг тайм гэж байдаг. Тэр нь аль яа тийм тэдийн хугацаанд таны материал гарна гэсэн яг тийм хадлаг юм бол нэг байдгүй. Тэгэхээр тэр материалыг хүлээж авч байгаа нь таны материалыг хэр хурдан шалгах нь уу, хэр хурдан хариу өгөх нь уу, цаад иммиграшнээс бас их хамааралтай. За тэгээд ер нь бол австрал руу ирэх юм бол ирэхийн тулд бол визэн дээр нь бол эртнээс бэлтгэмэй гэж болох юм байна тий. Эртнээс яг билдэд тэгээд ер нь бол ороод нэг гэсэн баталгаатай яг материалаа өгвөл өөрч санхүүгийн дээр сэтгэл санаа нийц дээр цаг хугацааны төвч гэсэн бүх зүйлд яг хэрэгтэй тий. Миний хувьд бол баг яг сургуулаа төгсвөл сургуулаа яг төгсөхөөр өмнөөс эхлэх юм байна. Чиний үед яажсан бэ? Би ч яг сургуулаа төгсөөд нэг жил болол визэнд орсон. Тэгээ яг хүмүүс бол мэдээ за Австрали явах юм шиг гэж аявуух бодож бас ирдэг хүмүүсээ хүмүүний бас зорилго өөр ч юм уу тий. Би бол зүгээр аявуу харанхуу. За зүгээр визэнд ороод үзье. Гараал гарахгүй бол тэрлээс гэж олчихсон. Тэгээ Австрали яаж мэддэж ирчихсэн? Яг тухайн үедээ бас би өөрөө одоо Австралийн талаар юм мэдтгүйсэн. Монгол тага агентлагуудтай очиж уулзчихсан. Яг л гадагшаа явъя гэж удаал тэгээ гадагшаа. Тэгээ хайшаа ин гэхээр бас хайшаа гэдэг мэдэхгүй. Тэгээд гадагшаал явъя гэж бодсон. Тэгэл яг ерөнхийдөө судлаад Солонгосыг бас харж исэн. Гэтэ яг нь Солонгосыг бодвол Австрал нь англи хэлээр ярьдаг. Тэгээ орчны үед ч тэр илүү гоё санагдав. Тэгвэл айгаа тийм гоё анзаар ирсэн юм тий. Тэр анзаар ирсэн. Юунаас яг гоё орноос сонгоцсон. Бичлэгээ дуусгахаас өмнө гоё Австралийн чиний хамгийн одоо яг дуртай амир ингээл сэтгэл татсан хамгийн гоё таалагддаг зүйл чинь вэ? Түгс ингээд тийм. Надад бол хамгийн их таалагдсан Австралд өөрөө нөгөө тийм процесс үзэл бас арьцэнгөөр ялгуулсан гадуурхал бас арьцэнгүй байгуу. Тийм юм бол би бол өөрөө үзээгүй. Тэгээд дээрэс нь аюу олон орны гэдэг. Аа тэгээд ажил олдоцоос бус орныг бодвол өндөр. Тэгээд цагийн үнэлгээ, ажиллах цагийн цалин хөлс нь хүртэл өндөр байна. Тэгээд гэр бүлээр амьдрахад таатай. Ер нь бол бас аюу зүгээр санагдчих. Солонгос тал дээр ажиллахаар ажлын цаг аюу урт. Өглөө ажиллаад орой бараг ажиллана. Одоо хэдэн сард вэ? Тийм тийм. Тэгэхэд энд бол ерөнхийдөө нэг дунджаар бол 3-аас тарна, 6-аас тарна. Харьцангуй бас ихт. Тэгээд цалин өндөр болохоор бас залуучууд маань завтай үеэрээ өөрсдийг аягүй хөгжүүлдэг тийм фитнесээр хичээлдэг. Австрали хүмүүс ч яг ер нь энтхийн гадны орныхон аягүй хэрүүл мэдтэй анхаардаг. Өглөө бараг 5-6 болж байгаа нь хөгшин залуу гүйцэлтэй амар фит тийм. Тэгэхээр ер нь тиймэрхүү нэг амьдралын хэв маяг нь аягүй гоё. Тэгээ бас аягүй хэрүүл хоол бидддэг тийм. Ер нь бас би бол яг Монгол дагаа залуустай зөвлөхөд бол ер нь хүн орчноо сайрж үүсэх айгүй хэрэгтэй. Гадаад очиж тий, галаа шууны махаж нүд тайлна гэдэг шүү дээ. Тэгэхээр ер нь бол бас гадаад ирснээр бол айгүй бие даац сурдаг. Гэрээсээ хол бүх санхүүгээ өөрөө зохицуулна, хичээлээ хийн тий. Айгүй олон юм ингээд сурдаг. Шал өөр орчин хүлээж байгаа учраас бас ер нь аль нас залуу тусмаа ер нь гад тгшаа тгшаа яваад үүсэх юм бол айгүй өөрчлөгддөг юм шиг яг зүг тий. Би ч гэсэн яг Золандаа санал нэг байна. Тэгээд анх ирээд ер нь бол хүмүүс айгүй тэгэл Австрал ирээд зарим хүмүүс амар эсэргээр хүн хүнээсээ шалтгаалдаг тий. Яг тэгэл та нар бас битгий яг одоо хүмүүсийн Instagram-ийн story нөөс юм уу тий. Тэг хитэн зүйлээс харж битгий яг өнгөцхөн дүгнэрээ тэгээд яг ирүүл бас ирээд айгүй сэтгэлээр ундах хүмүүс айгүй хөдөл тий. Гэрээсээ юусаа өмнө хоол гэрийнхнээсээ хоол байж үзээгүй тэгээ бие дааж сураагүй тэгээд ирээд хар ажил ч юм уу тийм ажил хийж байгаагүй яг зөвхөн Монголд ингээл офисын ширээний ард сууж байгаа айл ирэх хөөхт ирээд ер нь бол яг харагдчих байгаа шиг юм биш тэгээд сайн зүйл би мууч зүйл би тэгээд би болохоор яг доороо төрсэн хоёр дүүтэй тэгээд манай яг ингээд дүү болохоор надаас
хоёр насаар дүү одоо сургуулаа төсөөд ер нь бол ажил хийгээд офисын ажил хийгээд ер нь бол 2 жил болж байгаа. Тэгээ манай дүү ч гэсэн асуудал та тэгээд Австрал руу бас гадагшаа явмаар байна тий. Австрал руу явах уу яах вэ хөөгөл асуудаг. Би ерөөсөө дүүтэй амир нааш ирээрэй гэж ерөөсөө зөвлөдгөө. За айгүй сонирм байгаад яа гэвэл манай дүү айгүй тийм амир ирэх тийм ерөөсөө өөр ажил хийж байгаагүй ямар ч ажил хийж байгаагүй сургуулаа төсөөл яг нэг л ажиллаа ингээд хийцэн хүнээс үг сонсч чаддгүй нэг тийм дүү манай дүү байхгүй юу тийм болохоор би ерөөсөө ингээд дүүгээ наашаа тэгтийгээд тэгээд ингэж зөвлөхөө аа юу гэж хэлдэг вэ тэр чинь нүхтэй болохоор хүрээ дээ тэг хүн хүнийг яг нөгөө зөв үнцөг юм зөв гэхдээ ямар ч байсан ирэхэд бол мэдээж алдаадах зүйлгүй залуу цолоо хийдэг шиг тэгээд залуу байгаа дээрээ юм үзэж нүд тайлаа тийм үл юм байна айгүй зүгээр тэгээд ямар ч байсан бичлэгээ энэ түрээ дэмжлэхгүй өөр хэлэх зүйлээ аа бас нэг юм яг татчихжээ за яриа ямар гой хойлоо яриа тэгвэл яриа тэг бит хоёр юусаа мэддэг зүйлээ ингээл хойлоо яг найзууд чинь ингээл ярьж байгаа тийм юу ан түүгэрэд байлна юу ч ахгүй байлна тийм тэгээд амар гоё ярьж байна. За тэгээд залаа юу ярьмаар энэ нэг ачруу яг нэг чи нэг ажил хийгээд амар шатарч гисэн гэж байна. Тэр бол үнэн. Хүн болгонд ер нь анх ирэхэд бол гэрээсээ бол бүгд шатардаг. Тэгээд ялангуяа эрэгтэйчүүдийн хувьд бол тийм эрэгтэйчүүдийн ихэнх нь бол одоо барилга дээр ажилладаг. Эмэгтэйчүүдийн хувьд бол цэвэрлэгэн дээр ажилладаг. Цалин нь одоо харцсангүй бусад ажиллаас арай өндөр байдаг. Тэгээд дээрэс нь Монголоос ирж байгаа хүмүүс өөрсдөө хэлний чадвар сайн биш учраас ерөнхийдөө ажил олдоц ихтэй тиймэрхүү ажлуудыг бол хийдэг. Гэхдээ тэр бас яг хүн үнээс сонирхол юм шиг. Цалин өндөр болохоор тэр ажлыг хийгээд идэг хүмүүс бас байна. Тэгвэл зарим хүмүүс нь болохоор одоо бас сүүлийн жилүүд анзаарсан уу? Манай монголчууд амар их мэрэгчлэрээ бас энэ тэнд аягүй их ажилладаг. Гоё газруудад ажиллаж, карьераа хөөж, тэр бас аягүй том дэвшилттэй. Тэгээ ирээд нөгөө хүн чинь бас нэг юм аргаа олох хугацаа гэж өгдөө шүү дээ. Аргаа олчих юм бол ингээд цаашаа ингээд яаж л бол яаж хөгжөөд байна. Гол нь бас нөгөө нэг хэдий хар ажил хэцүү ч гэсэн тэр бас чинь хүнд аягүй их юм сургаж байгаа байхгүй. Хүнийг аягүй гоё сэтгэлийн хаттай, төвчөртэй болгож байгаа. Би бол анх ирээд бол 2 жил бол яг цэвэрлэгээний ажил хийсэн. Гэхдээ бол мэдээж шантарч исэн, ойлж исэн. Би багы ажил дээр би ажиллахгүй гэж исэн. Гэхдээ яг хүн бас нөгөө яах гэж ирсэн зорилгоо бол бас бодох хэрэгтэй. Ер нь одоо усыг нөгөө ясын дах тий. Мэдээж хэл байхгүй юм чинь би тэр ажлыг л хийнэ. Гэхдээ тэр хугацаагаа би ашиглаад би хилээ сайжруулна. Би хилээ сурсан байхад би энэс гоё ажил цаавал орно гэж боддог. Тэгээ ер нь бол яг одоо хэдий хараа ажил хийж байгаа ч гэсэн айл болох одоо гадаад хүмүүстэй харьцаал тий илүү ингээд байхаар гадны нэг гоё соёл нь хүнийг айгүй ойлгодог. Хүнийг нэг за чи юу идэгүү гэж амар харахгүй. Ингээд тэр хүндээ ингээд хэл муу ч гэсэн өөрийгөө ойлгуулад байвал тэр хүмүүс айгүй өргөн дэмжээ яадаг. Тэр нь бол надад амар таалагдчихсан. Тэгэхээр бас хараа ажил бол хийж үзэхэд бол нэг буруу юм бол байхгүй. Тэгэхээр ер нь сэтгэлийн бэлтгэлтэй тэрж чадна гэж бодоол явах юм бол бас амар хитрхи ингээд өндөр юу яасан тий өө Австрал гоё гэсэн очоо шууд мөнгө хураадаг гэсэн нэг шиг ажиллаж ороолаа гэнгээл ажиллаад. Би хоёрын хувьд л одоо би бол ингээд 4 жил болж байна. Золоо хийдэн жил болж байгаа юм. Би одоо 5 жил болж байна тий. Одоо бол яг ингээд өөртөө гоё ингээд аргаа олоод ингээд улам л ингээд Австрал ингээд гоё санагдал тий. Тэр нь ч гоё юм шиг, энэ ч гоё юм шиг санагдал. Юунаар хийж байгаа гэвэл болохоор цаг хугацаа мэдээж орно. Тэгээд мэдээж одоо таны өөрөөс ч нэг юм шалтгаална тий. Саяхан нөгөө нэг Монголын Сидней дээр нэг юм бичсэн байсан харсан уу? Юу гэсэн байлаа? Австрал руу явъя гэж сонирхсан. Тэгсэн чинь найзууд ирээд хэрэггүй амар хэцүү гэдээ тах юм. Тэгчээд өөрсдөө тэнцэнэ байгалах юм байсан шүү дээ. Харин тий. Ер нь хүмүүс айгүй тийм дээ өөрсдөө ингэж гой байвал хүнийг хэцүү хэрэггүй муухай айгүй амар хэцүү юм байсан гэдэг юм. Нэг тийм хүмүүс байдаг тий. Тийм тэгээд ер нь бол шантарч болохгүй тий. Яг гэж энд ирсэнээ айгүй сайн бодох хэрэгтэй. Аха. Тэгэл яг уу ирээд тэгээд заавал ингэж удаан бай хүүнээс шалтгаалдаг. Тэгээд зарим нь болохоор ингээл гэс ирээд хилээ бэлтгэлтэй сураад, чанартаа сураад, мастра гэс ирээд боцсон хүмүүс ээ, тийм. Зарим нь болохоор ингээл баг багаар удаанаар ингээл хилтийнэ бэ гэсэн хүмүүс.
хүмүүсээр тийм болохоор мэдээж эхлээд та бүхэн мэн сонголтоо зөв хийгээрээ тэгээд зөв агентлагтайгаа очиж уулзаад хэрэгтэй зөв мэдээлэл аваад тэгээд яг бизнесдээ ороход асуудалгүй австралид ирнэ тийм болохоор амжилт төсөө. За тэгээд өнөөдөр үнтэй цаг заваа гаргаад тий австралид одоо цаг бол алдчих штеп тий. Би ингээд найз хаа ажил дээр ирсэн ингээд яг ажлын цагаас нь одоо нэг цаг баг ингээд илүү цааш хийцээ ингээд байж ингээд золоодоо маш их баярлаа. Үнтэй цаг заваа гаргаад ингээд өөрийнх нь чаддаг мэддэг бүх зүйлээ ингээд хэлээд хамтдаа ингээд блогт маань орж байгаад тэгээд цаашдынхаа ажил хөдөлмөр тулам илүү их амжилт төсөө. Тэгээд өвшө олон Монгол оюутнуудаа Австрали руу ирэх бүрийг болгож өгөөрөө тэгээд ажлын амжилт төсөө. Баярлалаа. Өөр тийм хэлэх зүйл байна уу? Хэлээсэй. За тэгээд сүл юм. Сүл юм гэж. За. Гэтэ бас чамд аягүй баярлж байна. Яг ингээд бичлэг хийгээд ингээд зориод ирсэн. Яг тэгвэл нөх хүмүүс ингээд яг ингээд аягүйх асуунт. Яг нэг юм ингээд баян хэлнэ. Тэгээд би бол төгшөөдгүү. Гэтэ яг ингээд хилээд байдаг. Хүмүүс ингээд би боддог. Хэрвээ би ингээд бичлэг хийчих юм бол одоо заавал ингээд хүн болгонтэй ярихгүйгээр бас хүмүүсээс нэг анхаарчны ойлголтоо бас авчин гэд ерөнхийдөө бод. Айгу бодчихсан юм чи айгу бүрчлээ. Залаа бичлэгээ хийя гэж хүрээдсэн. Тэгээд тийм болохоор надад бол айгу гоё юм. Тэгээд нэг хүн ч гэсэн баг ч гэсэн хэрэгтэй мэдээллээр тос олж байл бас миний хувьд айгу баяртай байна. Тийм их хоёр юу нь бол юм бичлэгээ хийгээд бас жоохон удаан тий. Тэгээд төлөйлгсэн боловчлаараа тэгээд хүмүүстэй жоохон ч гэсэн хэрэгтэй мэдээлэл өгсөн байх. Тэгээд өнөөдрийн блог дагаад байсан хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк, шир, subscribe дараарай. Тэгээд залуутай маань бас холбогдорой. За баяртай. Баярлалаа.